Тэгээ энэ төслийн чинь өөр ашиг ямар байх вэ? Нөхцөлтэйгээ одоо нийцч чадахгүй юу? Хин нэгэн энэ талаар ярих юм болов уу, яах юм бол гэж харж байлаа л да. Тэгтэл ярихгүй байна. Газрын тос хангалттай гардгүй ээ манайхаас тийм ээ. Энэ үйлдвэр маань дотоодынхаа газрын тосоор ингэж явж чадахгүй байх нэгдүгürt. А хоёрдугаар одоо гаднаас оруулж ирээд боловсруулахад бол газрын тосны өөрийнх нь үн цэнэ бол 85-90% нь бол тухайн тосных нь үн нь байдаг. Нэг 10% л байдаг байх үйлдвэрийн боловсрол. А тэгээд 5-10 жилийн дараа бид нар чи одоо дэлхийн нийтээрээ цахилгаан машин шилжиж штэ. Тесла гэхэд одоо шанхай төрөөд ирлээ. А энэ гатар чин тэр чигээрээ цахилгаан машин үйлдвэрлэж байна. Бид нар харин энийхөө оронд үр ашигтай төсөл зарцуулах хэрэгтэй байсан юмыг буруу юм зарцуулж байна гэж ойлгож байна. Энэ дээр одоо тооцоо ирээдүгөө харсан ийм юм байгаа ёо. Бид нар харин нүүрсээ боловсруулаад цахилгаан гаргах энэ технологи руу л явах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл манай улсад ашигтай хэрэгтэй. Гэтэл одоо өмнө одоо ийм үйлдвэр байгуулах ийм юм явахыг бол маш их хөргөлдөг байсан, чаддаггүй байсан. Хуйин гвчлүү тооцоо хийгээд явдггүй байсан. Гэтэл одоо улс одоо энэ юм руу ингээд татвар төлөгчдийн мөнгөөр дараа нь зээл төлөх маягаар ингээд ороо явцдаг. Энэ дундаас нэг баахан хүмүүс авшиж очдог. Арт мөн гохроод үлддэг. Ийм ээлж төслийл нэг болох вэ? Тим шинж одоо нэлээд байна шүү. Одоо ч гэсэн одоо нэг сүртэй юм барьж байгуулаад барьцсан байхгүй юм шиг үлээ. Тэр нэг хэдэн барилга байшин баахан дарга нар очиж яадаг. А тэгсэн мөртлөө за тас тундгийн гамт шүү нэмэлт юм уу? Тас тундгийн гамт шүү. За арт түмний олон жилийн нэг хүлээсэн сэтгэлгээнд дэр тоглоод байдаг. Нөгөө бензин шатхуун одоо үнэн дээш доош явдаг. Ийм байдлаас болоод энэ маань одоо хих хамтхан ороод ирэх юм байна гэсэн үлээлт өгдөг. Тэгээд нэг олигтой хийсэн барьсан байхгүй цаг хугацаа алдсан. Иймэрхүү юм явж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээд одоо ашиглалтанд оруулах гэдгийг бол 25 он гэдэг юм. Нэг сонгуулийн дараач юм шиг. Иймэрхүү маягтай байгаа. Эн дээр одоо тооцоо судалгаа хийгээд ингэсэн барьсан юм байгаа юу. Ер нь бол одоо нефтийн үн цааш та унах бах уу? Бүр 10-20 доллар руу ч орох бах. Одоо бол нэг 50-55 таа байх шиг. Энийг одоо манай байнгын хороо энэ ажлын хэсэг энэ ажил хийж байгаа хүмүүс юу гэж үзэж байгаа вэ? За эрхэм хүшүүн өдөржилтэн байнгын хороо дөр батгдхын цоожил руу хариул. За гамбат гүшүүний асуултанд хариулъя. Гамбат гүшүүн яг тантаа таны булгаамжтад байгаа эрсдэл бол би орчин үеийн дэлхийн ертөнцийн маш хурдтай өсөн өрлөгч байгаа. Хөгжлийн хурд иймэрхүү зүйлүүд би цахилгаан машин үйлдвэрлэгдээд одоо бүх хэрэгцээг хангах ийм шаардлага гэж нэг цагт ирж магадгүй. Гэхдээ нэг ойрын 10 жилдээ бол энэ асуудал нефтийн хэрэглээсээ бид нэр хуучны уламжлалт технологиосоо бид нэг салж чадахгүй байх уу? Энэ тэзүүгээрээ бол урьдчилсан тэзүүгээрээ одоо байгаа тэзүүгээр нэг 10 орчим жилийн дотор хөрөнгө оруулалтаа нөхнө гэсэн ийм урчлалтын зөвлөгийг энэ ажлын хэсгийн танилцуулдаг. Ингээд хөрөнгө оруулалтаа нөхөд авчих юм бол бас дараа нь яг энэ нефтийн хэрэглээ бүрэн алагдахгүй байж магадгүй ийм судалгаанууд энэ тэндээс гарсан юм байна лээ. Тийм учраас засгийн газар дээр ийм шийдвэр гаргасан юм байна лээ. Банкны хороо нэг дэмжиж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо санал хураалт явуулнаа.